Өнөөдөр дэлхийн олон улс орнуудад буддийн одоо төрсөн өдрийг бол одоо тэмдэглэж эхэлж байна. За энэ өдөр бол их чухал ач холбогдолтой гэж одоо буддистууд, ер нь буддийн судлаачид бол ингэж үздэг. Яг л байх хэрэг өнөөгөөс 2500 жилийн өмнө буддийн шинийг одоо үндэслэгч Будда энэ өдөрт мөндэлсэн, энэ өдөр гэгээрсэн, энэ өдөр нирван дүр буюу одоо амглан дүрийг олсон гэж одоо ингэж үздэг. Гурван чухал одоо үйл явдал тохиосон ийм өдрөө гэж үздэг. Гэт энэ өдөр бол дэлхийн их олон улс оронд бол буддийн шинийг үндэслэгч Буддагийн одоо энэ төрсөн өдрийг бол тэмдэглэж ирсэн байна. За ялангуяа одоо зүүн өмнөд Азийн буддийн шинтэй одоо Вьетнам байна. За Шри-Ланк, Камбож, Бирм, Тайланд гэдэг ингээд олон улс орнууд тэмдэглэж байна. За тэрнээс гадна одоо Хятад, Солонгос, Япон, Монгол гэдэг одоо энэ улс орнуудад бол буддийн шинийг одоо энэ Будда Пуринима гэж заримдаа нэрдэг энэ өдрийг бол тэмдэглэж иржээ. За ер нь бол буддийн судлаачид бол Буддаг бол 2500 жилийн өмнө эндхийн нийгэмд шинэ өөрчлөлтийг одоо авчирсан. Ялангуяа одоо эртээр үед бол эндхийгт бол нийгмийн одоо кастин систем гэдэг хүнийг одоо төрсөн язгуур уг гарлаар нь одоо ингэж ялгаж байсан. Энийг бол Будда бол өөрчлөхөөр одоо өөрийнхөө номын сургаалыг дэлгэрүүлсэн байдаг. За тэрнээс гадна мөн одоо эртний хиндү шашинд бол тахилгаар одоо өргөл өргөдөг амтныг одоо хороогоод тэр хороосон амтныхаа одоо махаар бол бурхтад одоо тахил өргөдөг байсан. Энэ ёсыг бол одоо эсэргүүцэл Будда бол өөрийнхөө номын сургаалыг хайр эмэрлийг түгээх номын сургаалыг дэлгэрүүлсэн гэж байгаа юм үздэг. За ингээ буддийн шинтэй улс орнуудад энэ Буддагийн төрсөн өдрийг бол чухал ач холбогдол одоо өгч тэмдэглэж ирдэг. За энэ өдөр бол одоо сахил одоо сахих гэдэг юм уу таван ариун сахилыг одоо сахих амтны айм үл таслах. За мөн одоо худлаа одоо ярихгүй байх. За гих мэтлэн одоо энэ буйныг одоо хөтлчүүлэх болж муу үйлсээс одоо зайлсхийх энэ сахил сануурыг бол одоо сахидаг байгаа. За тэрнээс гадна энэ өдөр одоо үлдсэн буян бол их одоо харивжин гэж үздэг. За энэ өдөр бол ихэнх одоо буддийн шинт хүмүүс бол цагаан хоолыг бол одоо идэхийг бол одоо дэмжиж бүгд одоо цагаан хоол иддэг. За мөн амтны айм аврах гэдэг юм уу одоо ач тустай нийгэмд хэрэгтэй одоо үйлийг хийж энэ өдрийг бол тэмдэглэдэгээр чухал ач холбогдолтой юм аа. Амтны улс орнуудад бас энэ баярыг бол их өндөр ач холбогдол өгч тэмдэглэж ирсэн. Сүүлийн үед бол манай монголчууд бол энэ бухан багшийн одоо төрсөн өдөр их дүүч өдрийг бол их өргөн тэмдэглэх болсон байна. За тэрнээс гадна одоо энэ өдрүүдэд буддийн одоо яг өөрийн амьд ахуйдаа номлож зааж сургаж байсан тэр номлол сургаалыг одоо суралцах энийг бол одоо үлгэрлэж биеэрээ одоо үлдэх ийм цаг үеийг бол өргөн дэлгэр үлдэх болсон байна.